Шалом, Хабима байна. Эзэн бурхны нигүүлсэлд ор түүнийг тодоос тод гэрчилсээр байгаа билээ. Ингээд ээлжит гэрчлэлээ бэлдсэн тул та бүхэн маань тухлан сууж таалан болгож ивээлээр дүүрэх болтугай гэж хүсэж байна. Сайн байна уу? Намайг Амбалар гэдэг. Би одоо нэгдүгээр курсын оюутан. Есүсийн хаанчлал чуулганд явдаг. Намайг Насанзаяа гэдэг. Тэгээд тэтгэвэртээ суусан тийм багш хүн байна. Тэгээд өнөөдөр бага ангийн багш. Би тэтгэвэрт гарахдаа багшилж байсан ангийн маань шавь байна. Сүүлийн ангид тэтгэвэрт яг гарахын өмнөх хариуцж байсан ангийн шавьтайгаа тааралдаад маш баяртай байна. Өчигдөр эмэгтэйчүүдийн баяр сүм дээр болсон. Тэгээд пастор ахлагч маань нэгнийхээ төлөө залбир гэсэн чинь би эзэнд хэний төлөө залбирах вэ гээд баахан харж зогссон. Тэгсэн чинь ингээд шавь руугаа харсан чинь шавь би анх эхлээд хараад таниагүй л дээ. Нэг л их дотно тийм хөөрхөн хүүхэд харагдаад. Тэгсэн яг миний залбирах хүүхэд яг энэ байна гээд очоод залбирсан. Тэгээ өнөөдөр пастор маань ахмадуудаас ингээд сүмийн урд гаргаад бидний төлөө залбирах болоод тэгсэн өчигдрийн тэр залбирч өгсөн охин маань бас ингээд миний төлөө залбирсан зогсож байна. Пасторын охин миний төлөө залбираад, шавь маань миний төлөө залбираад тэгснээр шавь маань тэгж байна. Таны нэр хэн гэдэг вэ гэсэн чинь миний нэр Насанзаяа гэдэг гэсэн чинь шавь маань би таны шавь биш тэгээд өөрийгөө танилцуулаа. Тэгээ шавьтайгаа ингээд өнөөдөр тааралдаад ясаа нэг нүд үзээгүй чих сонсоогүй хүний санаанд оронгүй гайхамшиг би та нарын амьдралд хийх болно гэж эзэн хэлсэн. Тэгээ яг л эзний хэлсэн тэр ерөөл учрал шавь бид хоёрын дунд өнөөдөр боллоо. Анх харчаад таниагүй. Миний төлөө залбирч өгөөл тэгэл би гэл нэг л аймар тийм дотно санагдаад байсан байхгүй. Тэгээ би ингээл бодоод л байсан өчигдрөөс хойш. Тэгэл өнөөдөр ахмадуудынхаа төлөө залбирч өгье гээл тэгэхээр би нөгөө нэг өчигдөр миний төлөө залбирч өгсөн болохоор би өнөөдөр очиж залбирч өгнө гэл ард нь очиж зогсоол. Тэгэл бүр аймар дотно санагдаал бүр ингээл яг нөгөө суудал дээр сууж байхад бага ангийн багш маань юм шүү гэл бодлоо орж ирсэн. Тэгэл би за нээрээ тийм болоо. Тэгээ залбирч өгөхдөө очиод нэрийг асууна гэж бодож байсан байхгүй. Тэгээд залбираал би эхлээд залбирч өгөөл дараа нь нөгөө нэг пасторын охин бид хоёрт залбирч өгөөл тэгэл би нэрийг асуусан чинь мөн байсан. Тэгэл уулзаал танилцаал гоё байна. Гоё. Надад маш гоё байна бүр. Эзний маань одоо ингэж шавийг минь аварцсан байгаа уулзуулаад өчигдөр би ингээд залбир хүний ирж хайж байхад ариун сүнс л яг харуулсан байна гэдгийг бас өнөөдөр мэдэхдээ бүр их баяртай байна. Тэгээд шавь маань намайг итгүүлсэн эгч энэ штэ гээд Happy Mag заасан чинь би бас бүр их баярласан. Бүр гайхамшигтай. Эзний хийж байгаа ажил ямар гайхамшигтай юм бэ? Эзнийг гэрчилж бас эзний ерөөлийг ингэж харж амьдарч байгаадаа их баяртай байна. Тэгээ бидний залбирсан залбирал бол эзэн дотор бол ургацаа өгдөг юм байна гэдгийг олж харсан. Хэрэн тэгээд итгэмжтэй залбираал цөхрөхгүй явж байхад эзэн нүд үзээгүй чих сонсоогүй хүний санаанд оронгүй зүйлийг хийдэг гэдгийг би гэрчилж байна. Тэнгэрт байгаа бидний Аава, таны нэр ариунаар дуурсагдах болтугай.